За манай улсад зөвлөл холбоот улсаас буцалтгүй тусламжаар барьж өгсөн томоохон бүтээн байгуулалтууд. За тодорхойлбол хуучнаар залуучуудын соёлын ордон, одоогийн Улаанбаатар чуулга, Тэнгэс кино театр, Инх тайван найрамдлын ордон, Сүлжмлийн үйлдвэр, Монголын үйлдвэрчний эвлийн соёлын төвөргөө, хуучнаар Чойбалсан гин нэрэмжит дунд сургууль буюу за одоогийн 1-р сургууль, Дорнодын нэгдсэн эмчлэг зэрэг барилгуудын тухайн гэрэл зургийг энэ үзэсгэлэнгээс харах боломжтой юм а. Анх 1930 онд бол одоо анх хоёр улсын засгийн газар хоорондын хилцээрээр анх барилгын компани байгуулагдчихсан. Энэ цагаас хойш за зах зээл рүү шилжих 1990 он хүртэл бол Монгол улсын бүхэл одоо барилга байгууламж объектуудыг Оросын холбооны улс буцалтгүй тусламжаар за бид бүхэн тусалж энэхүү том одоо сургууль, цэцэрлэг, орон сууц, дулааны цэцлэх хаацанд ер нь бүхэл барилга объектуудыг бол хамтарч байгуулсан л та. Тэгээ энэний үзэсгэлэн бол өнөөдөр тавьж бас энэ залуучуудаа дараа дараагийн хүмүүст бас энийг үзүүлэх нь зүйтэй гэж өнөөдөр арга хэмжээг зохион байгуулж байгаа. Мне кажется, что эта выставка особенно важна для молодого поколения, для молодых людей, для граждан, юных граждан Монголии, которые увидят, какой был вклад, безвозмездный вклад Советского Союза в строительство объектов и освоение целинных земель в Монголии. Монгол залуучуудын, манай залуугийн маш их мэдээлэл авчрах ийм үзэсгэлэн. Манай хоёр орны 100 жил үргэлжилсэн найрамдал хамтын ажиллагааны бэлэгдэл юм аа. За энэхүү үзэсгэлэн зөвлөлт холбоот улсын тусламжаар атар газар эзэмшсэн Монгол орны газар нутгийг зургжуулсан үндэсний мэрэгчлэлтнүүдийг зөвлөлт холбоот улсад сургаж бэлтгэсэн зэрэг түүхэн баримтууд ч дэлгэгдчихэ. Зөвлөлт Монголын нийсэн 100 гаруй мэрэгчлэлтэнтэй Монгол зөвлөлтийн экспедицийг даргалаад ингээд 3 жил 1961-аас 1963 оны хүртэл Монголын нутгийн зүүн талаас халах голоос Монголын нутгийн баруун Баян Өлгий аймаг хүртэл 18 аймгийн дэвсгэр нутагт атар газар хадлангийн талбаа судалсан. Энэ экспедицийн ажлын дүнгаар Монгол улсын нутаг дэвсгэр дээр 1763,000 тарайлан тогшинтой атар газар байна. 1,525,000 хадлангийн газар байна, хадлан тогшинтой. 1986 онд 886,000 тон удаан будаа хурааж аваад манай улсын хэрэгцээ бол 300,000 тон байсан. Тэгээд бүгд найрамд гарчсан Кимирсэний солонгост 300,000 тон улаан буудаа экспортлж байсан. Ингэж газар тараалгийн үйлдвэрлэл хөгжиж ирсэн энэ зам. Монгол улсын хэлийг одоо гамбитаны сэргүүд сэвсгтэй хадлаг үйлчлэх янз бүрийн хэлбэр хэлийн зурчт гарах асуудал бүгдтэй гарч ирсэн. Тэгэхээр энэ асуудлыг хүрээнд Монгол улсын нутаг дэвсгэрийг энэ дайны байдал шичих юм шиг байна гэдэг үндсэндээр Монгол улсын нутаг дэвсгэрийг зургжуулах ажлын 36 онд эхэлсэн байна. Монгол улсын нутаг дэвсгэр байгуулсан гэрэл сүлжээ буюу тэрэнгүүдээс сүлжээг байгуулсан ажил эхэлсэн байна. За энэ ажлыг бол 1990 онд хөтөлбөрлөсөн. За энэхүү үзэсгэлэнгийн нэлтэд барилга бот байгуулалтын дэд сайд Золбоо, гадаад харилцааны яамны хурш орнуудын газрын захирал Батцэг, газар зохион байгуулалт геоди зургийн газрын дарга Инх Манлай, Русский дом байгуулахын захирал Амгалан, Ринцнович, Базар Хандаюу болон Ахмад барилгачд оролцсон юм а.